Ноён талхны төрсөн өдөр. Шоко, маргааш чухал өдөр юм уу? Үгүй, зүгээр л ноён талхны төрсөн өдөр шиг юм болно. Ёо, би төрсөн өдөр нь ээ. Тийм ээ, жил болгон ухаан лидер төрсөн өдрөө тугуйлж байдаг юм. Яагаад надад хэлээгүй юм бэ? Энэ чинь нэг чухал штэ. Яагаад чухал билээ? Бодоод үз л дээ. Ноён талх гэр бүлгүй, найз нөхөдгүй дандаа ажилладаг. Тийм болохоор нэм гарагийг гав ганцаараа өнгөрүүлнэ штэ. Ямар төрсөн өдөр гэж тийм байдгийг. Хоёулаа төрсөн өдрийг хамт тэмдэглэе. Гэрт нь очъё гэж үү? Хамгийн гоё төрсөн өдрийн бэлэг өгнө. За, тэгэхээр хамгийн шилдэг төрсөн өдөр ажиллагаа. Ла авсан, шүдэнз авсан. Тэнгэр минь, миний гайхан байх та. Миний төрсөн өдөртөө зориулж авсан чокопай ёстой амттай. Зүгээр ноён талханд бүр их таалагдана. Гэхдээ бэлэг болгож юу өгөх вэ? Чи миний дуртай ред цагаан хамгаалагч дараалан зогсож байж авсан юмсан. Цөөхөн тоогоор гарсан штэ. Хөгжилтэй байсан шүү, Ред. Ноён талх чамайг гоё гэртэй болгоно. За, явхад бэлэг хамгийн сайхан төрсөн өдөр болно. Байшингийн дугаар 221 221 ойрхон байх ёстой доо. Аа, тэр байна. Энд амьдардаг юм уу? Энэ байшин ийм ноорхой байшинд амьдардаг гэж үү дээ. Өвчний газраас олсон мөнгөөрөө бид цалин өгдөг болохоор аргагүй штэ. Бид хэрэггүй амьтад юм даа. Сүү, тийм биш ээ. Ой, жаахан чимээгүй бай л даа. Та нар унтаж амрах гээд байхад чинь. Өршөөгөөрэй. Ноён талх энд амьдардаг уу? Хэн гэнэ? Үс чинь. Би таньдаг юм шиг харагдаад байна уу? Намайг тайван орхи. Би ойлгосонгүй. Сүү, энэ овоо хот дугаар алга. Хоёулаа 221-ийг хайж байгаа. Тэнд байна. Тэр аварга байшин уу? Тийм ээ, ноён талхыг ядруухан амьдардаг гэж битгий санаа зов. Их сайхан амьдарч байгаа. Тэгвэл болж дээ. Би баяртай байна. Гэхдээ л ирэх найз нөхөд гэр бүл байхгүй бол том гэртэй байгаад яах юм бэ? Хөөрхий амьтан төрсөн өдрөөрөө ганцаардаж байгаа даа. Үнэхээр үүрэмтэлтэй юм аа. Битгий санаа зов. Сүү тантай найзалахаар очиж байна. Энэ жил хэдүүлээ хоцор тоог байгаа. Өнгөрсөн жил тав гээд л хаалгаа барьсан гэсэн. Энэ бэлгийг өгнө гэхээр догдлоод байна. Юу болоод байна? Эднэр бүгд ноён талхны ачаар амьдралаа өөрчилж чадсан үйлчлүүлэгчид нь. Хар л даа. Энд хоносон юм шиг байна. Ноён талх нь бэлэг өгөхийн тулд энд хоносон гэж үү? Сүү, дараалал зогсъё. Үгүй бол орч чадахгүй шүү. Дараалал өнгөрсөн жилийнхээс бага байж магадгүй. Хөөе, энэ жил чи юу авсан? Гоё бэлэг байх. Өнгөрсөн жилийнхээс гоё бэлэг. Шоко, та бэлэг авсан уу? Үгүй, зөндөө бэлэг авдаг болохоор анзаардаггүй. За. За, бэлгээ өгчихсөн юм чинь явцгаах уу? Юу? Үгүй ээ. Төрсөн өдрийн бэлэн дээрх лагаа үлээхгүй юм бол ийм олон бэлэг авсны хэрэг юу байна? Би амттай бэлэн авчирсан. Энийг хар даа. Аа. Аа? Талхны мухлаг хотын эрхэмсэг хатан тусгай хоол явууллаа. Үсийн засч өгдөг болохоор хатан ноён талхны төрсөн өдрийг ерөөсөн мартдаггүй. Таалагддаг л байгаа даа. Би хоол их болдог гэж сонссон. Сүү, чи сайн байлаа. Явцгаая. Үгүй ээ. Би үлдэх ёстой. Ганцаардвал яах юм бэ? Баярын өдөр нь хамтдаа байцгаая. Би явцгаа ноён талхаа. Тийм ээ. Ой. Ганц зүсмэл гоё. Сүү ноён талх ганцаараа байж чаддаг. Ганц зардлаар манай хотын хамгийн дээд амжилтыг эвдсэн. Тиймээс төрсөн өдөрт нь санаа зовохоо боль заа юу. Таны зөвөө ойлголоо. Ноён талханд би бас миний билүү хэрэггүй. Та хоёр уу? Юу болов? Аа? Зүгээр л нөгөө Сүү төрсөн өдрийг чи онцгой тэмдэглэж өгөхийг хүссэн юм. Аа, их сайхан сэтгэлтэй юм аа. Гэхдээ тэгэх үнэхээр шаардлагагүй дээ. Зүтгэл гаргасан чинь сайн байна. Гарах замаараа хоол аваад яваарай. Харав уу? Дараа ноён талханд санаа зовох хэрэггүй. Өлсч эхлэв. Энэ жил хавтан юу явуулсныг харъя да. Хавч, тахиа, олигтой малга. Аа. Үхүхү. Миний багадаа иддэг байсан Чокопай. Ам. Энийг л хоол гэдэг юм. Энэ жил ямар бэлэг авснаа харна. Би ямар цаг зүүг биш. Энэ надад байгаа. Миний хэв маяг биш. Оо, энэ байгаа. Бүгд байдаг л юмнууд. Энэ хайрцаг гайгүй харагдаж байна. Юу? Үгүй байлгүй дээ. Ред Донат хамгаалагч нь тусгай загвар уу? Олддоггүй ховор ич шүү дээ. Мөнгөөр ийм юм худалдаж авч чадахгүй. Энэ надад ийм сайхан бэлэг өгсөн юм бол хамгийн сайхан төрсөн өдөр. Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа.